За энэ залтыг ятгнал энэ байнгын хорооны дэмжээгүй залтыг 70 нас гэж байгааг нь одоо бид нэр конопо дарахгүйгээр босгож ирээ гэдэг нэгдүгээр саналаа хэлчихээн. Энэтэй холбогдуулаад ер нь бол бид ажил амьдралын дурсахтай бодит дурсахтай ийм л хүмүүсээ бид хүмүүсээсээ бид үгийн сонсдог тэднээсээ бас тэр бодит амьдралын цаашд хэрэгжүүлэх бодит амьдралын одоо дурслахыг мэдэж авдаг ийм л юм байдаг. Гэтэл одоо сүүлийн үед яг энэтэй холбогдлоод юу гэж хэлэх гэж байна вэ? Нийх олон одоо зөвлөх үйлчлэгээ гэдэг чинь энэ хотоор дүүрэн болцсон шүү дээ. Гэр бүлийн зөвлөх үйлчлэгээгээд баахан бий. Гэхдээ тэгээд тэгсэн мөртөө өөртөө гэр бүлгүй. Тэгсэн гэр бүлгүй мөртөө баахан зөвлөх үйлчлэгээ өгдөг хүмүүс их болцсон. Энэ юу гэхээр өнөөдөр бид нар сүүлийн 20 хэдэн жил зөвхөн ярддаг одоо нөхдүүдийг дэмждэг, ерөөсөө сайн ярддаг байх юм бол хоолоо олоод идэх байж болох нэ. Тэр дурсах гэдэг юм хамаагүй амьдралдаар гэдэг ийм байдлыг би болгосноос болоод байгаа юм. Нөгөө төгөр бас нэг айхтар бас нэг хулигтдаг юм байгаа л да. Энийг бол одоо манай энэ тэр тусмаа энэ хууль зүй яам энэ төр анхаарах хэрэгтэй. Хөрөнгө оруулагчийг зуучлах гэдэг нэг айхтар тийм байгууллагууд байдий. За энэ яадг вөхөр оо чамд тичнээн тэр өмнө зээл олж өгөх чинь энэ чрээс амархан чи урдчлаад тэдэг өгч гэж хэлээд ингээд хулигтаад баахан мөнгөний дүн хэлж хагаад зуучилж байгаагаар урдчилж мөнгө аваад дараа нь бүтээгүй бол оо ингээд бүтээгүй бол тэр мөнгийг буцааж өгөхгүй ингэж баахан зуучлах хөрөнгө оруулалтын санхүүжилтийн зээл олж өгч гэнэ гэж ингэж баахан хулигтдаг юм маш ихээр байгаа шүү гэдгийг энийг бас анхаарал даавараа энэ хууль зүй яам гэдгийг зориудаар хэлье. Тэгээд зөвлөх үйлчлэгээний зөвшөөрлүүдийг ер нь хаанаас өгөөд байдгийг. Тэгвэл амьдралын дурсахтай байж тэр зөвлөх үйлчлэгээний зөвшөөрлийг өгдөг болтлоор бас энэ яамдад анхаарах хэрэгтэй байна гэдгийг хэлье. Тэгээд энэ 70 нас гэж байгаа хууль зүйн байнгын хорооны дэмжээгүй саналыг энийг конопо дарахгүй байж байгаад ятгнаа дад болгож өгөөч гэж хэлэх гэж байна.